За. За олон хууль тогтоолоод батлагдчихсан. Тэгээ одоо энэ төр хорог багтлах тогтоолын төсөл орж ирж гээд чин сэтгэлээсээ бас талархаж байгаагаа илэрхийлж байна. Өчигдөр бас байнгын орон дээр нь тэр олон талаас нь ярилцсан. Нийгэмд богшаад байгаа олон зүйлүүд байдаг. Тэгээ тэрийг мэдээж бас ард нийтэд бодтоо өргүүлэх ажиллагаа бол аль аль тадалтаа бас дутагдaltaй явж ирсэн. Үр дүн сай харагдахгүй, тэрнээс болж нийгмийн бухимдал нэмэгдэх гэтэр юмуд бол байдаг бах. Ард иргэдийн итгэлийг олно гэдэг бол аливаа зүйлийг бод дүннээ л ойлгуулчих гээд ард иргэд өөрсдөө ухамсараараа итгэлэн сэргэжээдэг. Улс төрчид итгэх итгэл нь тэр хэмжээгээрээ нэмэгдэж идэг. Улс төрчид итгэл нь нэмэгдэхөл төрийн байгууллагуудаас гаргасан шийдвэр өөрөө хүчрэхэг болж ингэж одоо болдог. Ингээ төрөн төвшин төмө олон бас тайван амьдрах ийм нөхцлүүд үл шаттай явдаг байхаа л гэж ингэж бодож байгаа юм. Тэгэхээр энэ тогтоол батлагдсанаар ер нь цаашид буруу босромг зүйл гарахгүй байх ийм хаалт болох боломжтой. Яагаад гэвэл тухайн одоо төсөв барьж байгаа хүн, тухайн төрийн байгууллагын удирдж байгаа хүмүүс за бид нар чи хамаагүй зүйл хийх юм бэл янз бүрийн бичиг сачхийг үнслэж юм хийх юм бэл их хурл дээр очиж их хурлын хяналт за мөн одоо босод одоо авлигатай тэмцэх газар цагдаа шүүхэн байгуулгаар орж ял зам хүртэдгийм байна. Янз бүрийн одоо хүмүүсийн үгэнд орохгүй зөвхөн одоо тангараг гэрсэн ажиллаа хийх ёстой байна гэсэн ийм одоо үр дүнгууд цааш цаашд гарах учраас бол би энийг цаашааж байгаамаа. Ингээд бас төрийн байгуулгын байнгын хороо одоо ажилласан хүмүүс болон их хурлын дарга бас энэ асуудлыг энэ чуулганд оруулж ингэж асуудлыг ил тад болгож ард түмэнд одоо өрөг өштэй мэдээлэл өгч байгаа талархаж байна. Ингээд энэ тогтоолыг дэмжиж өгөхийг бүх хүмүүс гүшүүдтэй уриалж байна. Баярлалаа. Баярлалаа. Шинэ мөндөө цаг шүү.